гишүүний асуултанд хариулъя. За энэ 24 оны улсын их хурлын сонгуульд болвол төхөөрөмжөөр сандын дүүг дамжуулаад тэгээд дараа нь тэр дарив гар тоолгыг эхлүүлнэ гэж ингэж заасан байгаа. Тэгэхээр гар тоолгыг болвол тухайн хэсгийн хорооны гишүүд улс төрийн намын ажиглагчид үйл мэдээллийн байгууллагуудын хяналтанд ор тухайн хэсгийн хороонд байрлуулсан камерт уншигдахаар ингэж гар тоолгыг зохион байгуулна. За уг камер бол гар тоолгын явж байгаа процессыг бичиж баталгаажуулна. Тэгээд дараа нь камер бол одоо тэр гар тоолгын дүнг бичиж баталгаажуулаад хадгалагдана. За шаардлагатай гэж үзвэл одоо иргэд сонгогчдын гондлоор сонгуулийн субъектүүдийн гондлоор одоо тухайн камерыг дахин шалгаж хэрэг зөрчилтэй холбоотой асуудлыг бол шалгах бүрэн болцоотой. За гар тоолгын хувьд бол 100% тоолно. За 21 оны ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийг бүгдийн камер тавьж ингээд 100% гараар тоолж хяналтын тоолох хийж баталгаажуулсан. Энд бол төхөөрөмжийн дүн гар тоолгын дүн хоёр бол зөрөөгүй. А ер нь бол зөрөх ёсгүй гэж одоо бид үзэж байгаа. Ер нь угаасаа зөрөх ёсгүй. Тэгэхээр гар тоолгыг бол бид 21 оны ерөнхийлөгчийн сонгуулийнхаар тооцож үзэх юм бол бид нар 22 цагт одоо хэсгийн хороодууд хаагаад дүн дамжаад одоо цахимар дүн дамжаад тэгээд тэрний дараагаар гар тоолох хийхэд бол тэр шөндөө бид нар бол хийгээд өглөөний 6 цаг 8 цаг гэхэд бол ер нь дүнгүүд улсын хэмжээнд бол урчсан байдлаар нэгтгэж байсан. За энэ удаад бол туван гишүүний хэлж байгаа санлын хуудас бол өөр мандатын тоо олон. За энийг бол гараар тар тоолоход бас яхан ажил бол ажиллагаа ихтэй болно. Тэгэхдээ хугацааны хувьд яхан урт болно гэсэн үг. Тэгэхдээ энэ бол одоо хэд хоногор гэдэг юм уу хэдэн өдрөөр сунжирхаар ийм бол удаа хугацаа зарцуулагдахгүй. Энэ бол дараагийн өдөр гэхэд бол санал хураалтын дараагийн өдөр гэхэд бол ерөнхийдөө урчсан дүнгээр бол гараад ирэх байхаа гэж одоо бид нар төсөөлж байна. Энд бол хугацаа гайгүй орох бах. За харин бид бол энэ гар тоолгын одоо хяналтыг бол илүү их сайн болгоно гэж бид нар бодож байгаа. Хэвлэл мэдээлэл иргэдийн хяналтыг тавиулна. Намуудын хяналтыг нэлээд сайн байлгах ийм одоо бид нар төлөвлөж байгаа. За сурчлагын хувьд бол 14 хоног гэдгээд ингээд хэвлэл мэдээлэлээр яваад байгаа. Энэ яг хуулиндаа бол 18 хоног юм байна. 18 хоног бол олгогдож байгаа. Тэгвэл яг хамгийн сүүлийн одоо сурчлагын хаасан өдрийг хасвал нэг 17 хоног бол олгогдож байгаа. За тойрог бол том болсон, мандатын тоо олон болсон. Газар нутгийн хэмжээ бол нэлээд том болно. Тэгэхээр энд бол зүгээр одоо бид нар нэгэн хуулинд заацсан, хуульчлаад тогтооцсон учраас одоо би эн тэр энийг ингэх ёстой гэж болов хэлбэл бол алга. Зүгээр зөвлөгөө маягаар хэлэхэд бол энэ бол цахим сурчлагын үүрэг ариал бол их болно гэж одоо үзэж байгаа. Цахим сурчлага бол их илүү үр дүнгээ өгнө. Гэхдээ бол гол сонгогчтой газруудаараа бол нэр дэвшигчд маань өөрөө бичлэн явж бол олон сонгогчтой газруудаараа ядахта өөрсдөө бичлэн явах болов уу гэж одоо бид төсөөж байгаагаа хэлье. За бэхэн тэмдэглэгээг 100% хийнэ. Хуулинд заасан бэхэн тэмдэглэгээг энэ удаад бол хийнэ. Яг гэвэл бэхэн тэмдэглэгээг бол бид нар саналыг бол давтан өгөө